Сайн байцгаана уу? Намайг Эрхлэг гэдэг. Би Баянзүрх дүүргийн 8 дугаар цэцэрлэгт сурдаг. Хүүхэд багачуудад зориулсан замын хөдөлгөөнд аюулгүй оролцох дүрмийг танилцуулж байна. Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмэнд 10 хүртэлх насны хүүхдийг бие даан хөдөлгөөнд оролцохыг хориглосон байдаг. Хүүхдүүд ээ, зам хөндлөн гарахдаа ногоон гэрэл цагаан шугамаар насан турш хүнтэй хөтлөлцөж гараарай. Авто зам дээр тоглож болохгүй шүү, найзууд аа. Явж буй машинаас гар болон биегээ гаргаж болохгүй шүү, найзууд аа. Анхааралтай байвал аюулгүй.